ойлголоо. Энэ 13.7 их найд за ямар ч төрийн өмчт компани хамрагдсан хамрагдаагүй вэ? 13.7 их найд байсан чинь нэгэн жилийн дараа 2.5 дахин нэмэгдээд 34.3 их найд болсон байна гэдэг бол аимшигтай тоо штэ. За 34.3 их найдын 1.4 нь л зөвхөн төрийн захиргааны одоо байгууллагууд яам тамийн газар юм шиг гэж ойлголоо сая. Тэгэхээр цаана дахиад 33 их найдын одоо мөнгөн гүйлгээ бусдаар гүйцэтгүүлсэн ажил үйлчилгээний төлбөр хураамжид орцсон яваад байгаа. Тэр энэ ч төсөвтөөгөө тэнцүү хэмжээний ийм их найдын одоо мөнгөн гүйлгээ төрийн өмчт компаниудаас хийгдээд байна гэсэн үг үү? Энэ юу н одоо төсөвтөө тэнцүү хэмжээний ийм их мөнгө ингээд явж гин гэдэг ч одоо ямар үзэгдэл юм бэ? Эрүүл үзэгдэл мүү юм уу? Гүү юм уу? Би ерөөсөө бүр гайхаад байна. Яг төсөвтөө яг адилхан дүнтэй болчиход шүү. За санжаа төр дарга төрдөр энэ дэр. Сангийн яамны төсвийн бодлого төлтийн газрын дарга санжаа дөрж за гишүүний асуултанд хариулъя. 13.7-г нь яг ингээд хуваагаад задлаад харах юм бол төсвийн байгууллагууд буюу улсын хурал дээрээс одоо баталж байгаа байгууллагуудын хувьд бол 949.7 тэрбум төгрөг байна. Нөгөө нэг их найд баталснаас гүйцэтгэлээрээ. За тэгээд масс том дүн нь бол юу вэ гэхээр татварын төрийн өмчт үйлдвэрийн газрууд дээр бол 4.9 их найд 992 тэрбум төгрөг гэж нэг одоо ангиллаар орж ирж байна. За дээр нь одоо энэ нь бол татварын байгууллагууд төлсөн гэдгээр орж ирж байна. Хоёр дахь нь бол бусад мөнгөн зарлага гэдгээр орж ирж байна. Төрийн өмчт бас үйлдвэрийн газрууд. За энэ нь бол 7 их найд 541.4 тэрбум төгрөг гэдэг ийм хоёр томтоо орж ирж байна. Тэгээ ингээд задаргаа нь бол одоо гарч ирж байгаа.